Аав дарих хөгж авилгадаад хараа руу загсанд явуулж тул загсны махаар дайллаа. Аавч хүндэт зочны хүлд хэд хоног нэвширтэл лөө. Түүнийг явхад би найз хүүхнүүдтэй нийлэн үүдэн гаргалтын бяцхан цайлга зохиож дарсан жимс ногоо өөрсдийн гараар нэрсэн нэрмэлч өгч явууллаа. Түүнийг явснаас хойш би сэтгэл минь гэрэл гэгээ хийгээд хэдэн өдөр газар олж гიშгэхгүй зүрх минь хөөрөн булгалж байсан юм. Арайхийн тайвшраад ажил төрлөө эрхэлж явтал тэр над руу утаслаа. Аймаг дээр ажиллаар ирсэн гин намайг ирж уулзаач гэж урьдлаа. Зээл авч 3 хүн ажилдаа туслуулахаар авсан би барьж байсан үнэний фермийн дулаан сарвчаа дуусгалгүй орхиод хамаг өттэй хувцас олж өмсөд аймаг руу гарч одлоо. Түүний буусан буудлын руу таксигаар очиж явахдаа би өөрийгөө удирдан зогсоож чадхаасаа өнгөрснөө мэднэ. Ой ухаан минь хяналтаа алджээ. Зүрх минь түүнд тэмүүлж байсан болохоор төрсөн биеэ түүнд тушаахаас бэлэн амтан буудлын хаалгаар орлоо. Тэр надад зориулж өрөөндөө ширээ засжээ. Алим, жимс, чихэр, чав мэдээж миний аавын зарлсан чамин савтай арих. Эмэгтэй хүн гэхэд хар бор ажилдаа багаасаа зуралдаж өссөн болохоор миний бие хааж хадун зан аашч хурц юм. Бараг эрийг сэдэн хаяад байвал нулдаг амтан. Нуруу өндөр болохоор жаахан махлаг нь мэдэгддэггүй. Миний нүдэн нутгийн тоодгор дээлтэй харчвал дэнгийн ирвэхэ шатдаг тул эмэгтэй хүний зэвсэг болсон найланхаа нүдэ тормолцуулаад тэр ч миний нүдэнд татагдсанаа яриад их л дотн нүдшийг өнгөрөв. Түүнийг намайг өсөх гэж ойртоход нь би ичээд золтойл түүнийг сандал дээрээс түлхээд унгаачихсангүй. Уухаа болбол би ус шиг уун харин согтохгүй. Нүдэн талмаараад инээгээд суудаг билээ. Эмэгтэй хүнийг нутгийн ирчүүс огтоож байгаад хэрэгэ бүтээдэг гэдгийг мэдэх тул муу санаалаад цогтдоггүй юм. Харин гинэт ирсэн гинэн хайр минь нүдийг минь сохолж ухаан бодлыг урвуулад хаячихжээ. Утаан дугаарцсан хүн шиг эргүүтэж өгсөн. Нэг хартал надад хайрлан дурдлахын онлын хичээл зааж байсан. Хайрт залуу минь тасраад унлаа. Түүнийг өргөж оронд нь хувцсыг нь тайлан хэвтүүлээд түүнийхээ цэвэрхэн царай, шулуун хамар, өтгөн хөмсөг, нүдний доор байх хар мэнгийг бахархан ширдэж хэвдсэн би өөрөө нам унтжээ. Нойрон дунд л нэг уухчиж амсгаатсан дөө. Бурхан минь тэр намайг нүцгэлээд үг зүггүй амсгаадан үнсэж үлгэн. Би хүнтэй унтаж үзээгүй шүү дээ, үзээгүй гэж би нулимс туслуулан хэлж байснаа сандаг. Өглөөс ирэхэд минь тэр босож хүйтэн ундаа ууж сууснаа. Хүнжлөө сөхөж зусан толов болсон орны цагаан давууг заан инээмсэглэн. Сарын тэмдэгчин ирсэн юм уу? Зүгээр байгаарай. Чиний хийсэн ажил. Согтоод унахын тутмын чи ашигласан байв шүү дээ. Тэгвэл чамайг шалганаа. Шалгалтанд би бүдрөхгүй. Тэр надаар оролдож тэгх бүрт нь би дуу алдаж. Уучлаарай. Би хамаа намаагүй ярьдаг хүн шүү дээ. Гэхдээ би чамд итгэж байна. Тэгэж би хүүхэн хүн болж эрэгтэй хүнтэй анх ойрцсон мэт тэв. Халуун янаглал, хайрын далайд умсан биеийн хідэн хоног савнгийн өнөр шиг арилаад өнгөрснийг анзаарсангүй. Түүний ярьж байсан, хэлж байсан үг үсэг бүрт би итгэж байлаа. Тэр эхнэрээсээ салаа жил болж байгаа гэж ярьсан. Надтай амьдрий, удахгүй чамайг хот руу дуудана. Эхнэртэй байраа өгсөн тул одоохондоо найз нөхдөөрөө хоног төрүүлж байна. Өөрийн гэсэн байртаа болоод хөдөө газрын үзэсгэлэнгоо чамайгаа өөрт хайрлан амьдрна гэж хэлсэн. Жинхэнэ Монгол бүсгүүчүүд хөтөөл байдаг юм байна. Зоримог, хатуужилтай, үнэн ч ариун сэтгэлтэй, эрүүл чирэг бие махбодтой, үнэхээр эр хүнд хань болж өмг төшиг болох бурхны охид байна. Тэр дотроос хээрийн зэрлэг жимсэг чиний ааг амт уруулын бал энэ хорвоод миний амталж үзээгүй. Огт мэдэрч байгаагүй шин мэдрэмж эсэглэн гашуун улаалцганаас өөрсгүй аяглан амттай. Хотын хүүхнүүд бол туниа муутай, яагаачгүй өвчин ярьсан, яосон, ярвайсан, гоёш гангалж хов ярахаас өөр юмгүй юмнууд байдаг юм. Ямар азар би танаас өмнө гэрж
Ямар тавилангаар би чамаагаа олж авваа гэд тэнгэр дүрхтэл намайг магтдаг байлаа. Түүний томлол дуусан тул тэр намайг бүхлээр нь залгижих шахан үнсэн долоож бараг уйлчихсангүй эргэн харсаар толгоогоо унжуулан явсан юм. Гэртээ хараад би түүний үгийг дахин санаж түүний ирж авахыг хүлээлээ. Сарын тэндэг маань ирэхэ болсон тул эмчид үзүүллээ. 2 сартаа жирэмсэн болжээ. Хүүхдээ төрхийг хүлээгээд хайрт түүнийгээ эрхийг хүлээгээд хэдэн сар өнгөрөв. Тэр явснаасаа хойш уцаар огт ярьсангүй. Ямар нэг юм болжтэй гэж муугар бодон шүнд орондоо уйлж унжина. Хавар нь би өвөлх өдрөхээр дутуу орхисон үнэний пермийн сарвчаа засаж байгаад сарвчин дээрээс халтарч унаж хүүхдээ зулбчихлаа. Төрөхөд ердөө л ганц 2 сар дутуу байсан шүү дээ. Эмнэлэгт очиод хүн болсонгүй өнгөрсөн. Буйнаач сураггүй. Газар тэнгэр ээлжлэн дайвалзаж хорвоо чи бөөрөн хийшүү дээ. Хүний зовлон цадах болоогүй юу гэж кинонээр гардаг шиг хараа голыг урын шар үертэй байхад нь харайхал төгсөнгүй. Хүн жаргал даадаггүй, зовлон даадаг болохоор тэр бүхэн зовлон гонигийг тэсч гарахаас өөр арга байсангүй. Хэр барагтай бол усанд нүдэлж үзээгүй би тэр нэгэн сохор хайраасаа болж байс игээд нулимсаа бөмрүүлдэг уйхан сул амтан боллоо. Гэвч би шазруун хор шартай амтан байж хот орж байгаа чамайг олж тооцоо хийндэ гэж шүд 100 боддог байсан. Тэгж нэг өдөр хот орлоо. Ажлын газрыг нь төслийн нэрээр баримжаалан хайж яваад оллоо. Тэгтэл тэр төслийн мөнгө эзэн хэрэгт ороод ажилласаа хөөгдөжээ. Нутгийн итгэлтэй хүний зөвснөөр хувийн мөрдөгч олж авлаа. Зах дээр зарах гэж авчирсан ачааны машинтай хүнсний ногоогоо бөөнцөн тул хідэн төгрөгтэй байсан болохоор ажлаа амархан бүтээлээ. Түүний тусламжтай энэ гэрийг нь заалгаж ирсэн юм. Хонхийн дараад гэрт нь орсон. Эхнэр нь хаалгаа тайлж өгснийг огт тоосонгүй. Буйнаатай уулзах гэж яваагаа хэллээ. Юу хүн бэ гэхээр нь сүд бүсгүй гэж шуудхан хэлсэн. Гэтэл тэр үгийг сонсоод эхнэр нь муухай хашгираад нөгөө өрөөндөө ороод мань буйнааг чирээд гаргаад ирлээ. Тэр намайг таниад гайхан харснаа хоошоо охров. Энэ юу хүүхэн бэ? Надад чи хэлээд өг гэж эхнэрээ шаардахад буйнаа ингэж хэллээ. Тийм ээ, энэ хөдөөний хүүхэн чинь тэр жил намайг ажиллаар очиход зээл олгож өгөөч гэд буудал дэж намайг согтоож унахсан хүүхэн мөн шиг байна. Өглөө сэртэл миний өрт хэвтэж байсан юм. Чи намайг зүгээр ойлгоорой. Энэ намайг согтоож урагдсан хүүхэн гэж үчгэд эхнэр нь. Энэ анхны удаагийнх биш шүү. Энэ тэгээд яах гээд байгаа юм? Хурдан хөөж явуул гэж ориллоо. Угаасаа би дэсрэх бөмбөг шиг тэднийд орсон хүн шүү дээ. Буйнаагаа. Та бузар явдлаа яаж ингэж булзааруулж чадна вэ? Надтай суун, ганцаараа амьдардаг. Чамд би ухаангүй хайртай гэд явсан чинь худлаа гэж үү? Би зүгээр чиний улаан нүрийг харж чиний юу гэж хэлхийг өөрийн биеэр үзэх гэж ирсэн юм. Чичдээ ийм увайгүй явсан газраа хүүхэд хийж явдаг ухан байсан юм уу? Намайг чи хүүхэдтэй болгоод явснаа мэдхүү. Харин чиний энэ хуурамч худалч хүний амьдралаар тоглохыг чинь мэдээд тэр хүүхэд хүн болсонгүй гэж би уйллаа. Уул нь муусан юмнуудад нулимсаа үзүүлэхгүй гэж бодсон ч төссөнгүй уйлж орхилоо. Тэгээ чи юу хүсэв? Мөнгө. Энэ үнд хідэн төгрөг өгөөд хөөгөөд гараг. Чиний шалгаас болж эзэх хиймэн хураасан хідэн төгрөг дуусгана. Чи ер нь энэ гэрч юутай ирсэн юм бэ гэд эхнэр нь буйнааг зөхиод авахд би хаалга нуруугаараа даран. Би эндээс явахгүй. Та нарын мөнгө надад хэрэггүй. Та нар намайг яавал. Цонхоороо гаргаад шид гэж хэллээ. Гэтэл эхнэр нөхөр хоёр намайг чирч гаргах гэж бөө юм болсон. Тэд намайг арай гэж гаргаад үүднийхээ гадаа орхитон би буйнаагийн хөлөөс гараараа зурчихлаа. Буйнаагийн хөлийг тавилах гэж эхнэр нь миний гараас хазаж буйнаа хөлөөрөө миний мөрлөө өшөглөв. Тэгтэн та нар намайг аль цагдаа эртэл би эндээс явахгүй гэж хашгирсан. Гэтэл тэд намайг шат руу түлхэх гээд би хоёулангаас нь зэрэг зурсан тул хамтдаа гуруулаа доошоо өнхөрлөө. Намайг толгоогоороо хан мөргөөд
Нүд нүүрлөө цус урсгад тэр хоёр намайг орхин зугцсан. Харин чи гарч ирээд намайг татхад миний толгой өргөн нүд ханахулж байснаа. Танайд орж ирээд хүүтэн усаар толгоогоо угаахад гайгүй болсон. Чамд би маш их баярлсан шүү гэж Ихмаа санаа алдан ярьлаа. Ямар ч гэнэг итгэмтгий юмтэй гэж хэлэх гэснээ би болов. Гомцсон хүнийг дээрээс нь гомдоож яаж болох бэлээ. Түүний төөрөлдсөн хайр цээжин дотроо борооны өөр шиг зангирч хариугүй түүнийг багалзуурдах гэж байгаа. Тэгээд би сэтгэлээхэн засах санаатай. Таныг би ойлгож байна. Та энэ бүгдийг болоогүй гэж бодоод тайван унтаж амардаа гэлээ. Ихмаа тайвширч чадахгүй байгаа бололтой хоолойн зангирч намайг чи та гэж яах вэ? Зүгээр Ихмаа гэлтэй. Би чамаас олон ихч биш. 24 хүрэх гэж байна. Надад тусалсанд баярлалаа. Чамд би бөөн төвөг болчихлоо доо гэж гонигтай хэлв. Өглөө яа гэж бодож байна да. Миний бодлоор бол ахиж түнтэй уулзаад хэрэггүй бицтэй. Тэр хэсэг чимээгүй болсноо уртаар санаа алдаж яахаа мэдэхгүй байна. Тэгтэл надад хэцүү байна. Би буйнаатай уулзахаас өмнө эр хүнтэй учирч яваагүй. Эр хүнийг хайрлаж үзээгүй. Зүгээр явсан амьдрал минь гинэт орж ирээд сэтгэлийн тамд унагсан энэ хүнийг зүгээр орхимооргүй байна гэв. Үс хонзон аах гэж юу? Тэгсэн чи яадаг юм? Нүүрийн тэр гэхийн тэмдэггүй болтол маажаад хайчихъя. Тэгж болохгүй байхаа та сайн бод. Тэглээгээ тэр хүн чамайг дахиж хайрлахгүй. Ихмаа дуугарсангүй. Эмэгтэй хүн болохоор надад ч хүнд байлаа. Хэдийгээр би Ихмаа шиг зовлон үзээгүй ч надаас төрүүлж хүнд хуурдагдаж хүүхдээ дутуу төрүүлж түүн шиг хайр сэтгэлээ оршуулсан Ихмаа бол миний дэргэд хал үзэж яваа бүсгүй. Түүнийг дуурахгүй болохоор би хэсэг хэвтэж байгаад нам унтаж орхижээ. Өглөө намайг сэрхэд Ихмаа босчихсон ванны өрөөнд байсан цамц хувцаа янзалж зогсно. Ахын цамцыг угаагаа тавьжгаж эндүүтхүү гэвэл над руу ичингүүрэн харж эндүүтсэн дээр үү? Би барагтаа болох хувцаа эндүүддэггүй юм. Нойтон дээр нь сайн сэгсрээд татаж тэнэлгээд хатаачдаг. Тэгээд ч надад юм эндүүдэж байх зав гардаггүй гэж өөрийгөө харин шударгаар хүлээлээ. Түүний шулуун зан надад таалагдж байсныг хэлхийн аргагүй. Манай ахч бас ийм шулуун шудрах хүн. Маягтай зантай хүнд дургүйг нь яана. Цайгаа угаад би сургуультай явлаа. Ихмаа харин зах орно гэд толгоогоо боосон шархан дээрээ лент нахад надаас алчуур гуйж зангидаад одлоо. Орой гэртээ ирээд хоолой хийж байтал хонгил бөөн дуу шуугаан болоод явчихв. Хаалга руу очиж чагнавал нөгөө Ихмаа ирчихсэн. Буйна ахын хаалгыг гараараа зөхөж хөлөөрөө өшөглөн та нар над хаалгаа тайлтаа. Буйна би чамд хэдэн үг хэлээд явах минь. Чи ямар муухай хүн бэ? Яаж тэгж хүний сэтгэлээр тоглож чадаж байна вэ? Эр хүн юм бол чи гараад ирдэ гэж хашгирна. Би гарах гэснээ битгий дахиж хил хам гаргаарай гэсэн миний үгийг үл хэрэгсэн түүнд гомдол төрж хаалгаа нээсэнгүй. Тэгсэн ч холдож чадахгүй хаалхан дээрээ чагнан зогссоор. Новшнуудаа хаалгаа тайлтаа. Би сүүлчийн удаа чамд ганц нэг үг хэлчихье. Хаалгаа онгойлгодоо. Би чамайг ийм хүн гэж мэдээгүй шүү дээ. Би тэгсээр хаалга зөх гарн судларсаа. Түүний дуу багасаар чимээгүй болчихов. Шатаар олон хүний өксөх дуу чимээ гарч согтуу байна шүү дээ. Энэ хүүхэн агсан тавиад байна гэсэн юм аа гэх дуугарх нь цагдаа нар ирснийг гэрчлэнэ. Цаанаас нь үрэг. Чи юугаа хараад байгаа юм бэ? Цээжнээс нь үрэг их дуугаар би ухсын гарч уучлаарай. Наад хүн чинь манай ихч байгаа юм. Манай гэрт оруулаад өгөөч гэж хоолой жижрүүлэн гуйлаа. Ихмаа тас үсэрчээ. Түүнд өөрийн гисэн ухаан алга. Шүүн дундын үед Ихмаас ирж жорлонлоо хөнгүй гүсээр ороод таг болов. Би яасан юм бол гэж араас нь эмээн очвол Ихмаа суултуур дээр толгоогоо наачсан байдгаараа огж байлаа. Инхрийн маань нуруунд дээр дараад өгөөч. Бишээ, голоор нь зөв дахиад доороос нь дээшээ. Чи яасан гарын дуугүй юм бэ? Хөөш дахиад бол ингэж дардаггүй юм. Би аавынхаа нурууг дараад сурчихсан юм. Ах чинь арх уудаггүй юм уу? Шаарддаггүй юм уу? Бөөлждөггүй юм уу?
За яах вэ? Гомдоогүй биз дээ. Ахаад нэг оролдоод үзтээ. Ердийн үед бол тэр маш хөвгчлөлтэй хүн байхаа. Гэвч түүнийг яаж ч муухай ааш гаргасан би дэвчиж чадхаар байлаа. Яагаад оройн надад миний алчуурыг авчирч өнгөө жаалж бол Джеймс ногоо хүргэж өгөх байснаа ойр мартжээ. Нэг мэтгэд буйнагийн хаалхыг цогсож байсан санагдсан гин. Тэгээд гар хөл дуу хоолойн суларсаар нам онсон байна. Түүний хөвгөлтэй сэргэлэн зан нь эргэж ирсэн бололтой үс гизгээ гараараа янзлаад маргааш хагасан өдөр чи надтай явж зах дээр оч хоёлаа захаар явъя. Хаанаас юу авахыг минь зүгэл. Чамд би жаахан Джеймс ногоо өгнө. Ахан завхсан дуртай болов уу? Манай нутгийн хідэн жолооч ирсэн. Давсалсан загас үгүй. Хоёлаа сайхан танилцлаа. Бүсгүйхэн болохоор чи миний зовлон жаргалыг сэтгэлээрээ ойлгож хуваалцлаа. Би яагаад ч юм бэ чамайг хараад сэтгэлээ онгойлгоод явчих юм. Чи эрэг энергитэй, сэтгэл сайтай охин байна. Дахиж би хизээж агсан тавьж айл амтан өнгөмүүлэхгүй. Энэ буйна гэдэг бохон бируутай ахиж хизээж харцахгүй. Би түүнийг чиний хэлдгээр аман дотроо тас цайжлаад шүлстэйгээ хамт гаргаад шидчихсэн. Нутгийн жолооч ах нар гэрийн заагаад өг. Балав нүдэд өгье гэсэн л дээ. Гэхдээ би хил ам гаргаад яахав гэж зөвшөөрөөгүй. Тарих толгоогоо харуулад цагдаад өргөдөл өгч чадхал байсан. Гэвч би тэгээгүй. Амьдрал минь том сургамж өгсөн гавьяагийн нүдлээд зүгээр хайчих юм. Цаас шиг базаад хайчих юм. Тэр шидсэн цаас чиний хөл таарлтвал. Чи шууд өшөглөөд хогийн сав руу чиглүүлээрэ гэж ихмаг хэлэхэд би тэсэнгүй инээд алдав. Тэр муу бяхан баруу. Охид хөнхнүүд болгонлоо хайрын харц шиддэг байхдаа чамайг болох вэ? Манайд нэг яваад ирээч. Ах чинь өвөл амардаг бол хамт дагуулаад ир. Би та хоёрыг сайхан дайлна. Аав бид хоёр ичээ идэж бардаггүй хоёр шүү дээ. Мах идэж махсаагаа гарга. Манайд төрөл бүрийн даршуулсан ногоо бий. Сүйд хараа гэд чи ингэхэд 100 юу хийдэг хүн бэ? Манайд ирж надтай ажиллаач. Джеймс ногоо тарьж арчилж ургуулсуур. Өглөө голын хүйтэн өсөн нүүр гараа угаагаад хөл нүцгэн нойтон шүүдэр дээгүүр алхвал өвөл ханаад ч хүрдэггүй юм. Манай гэрийн хойтол чүд хаах ташин булгийн хүйтэн ус байдаг. Толгой таштал хүйтэн чи үзээрэй. Шүд өвтгөө болдог юм шүү дээ. Аа бол аршаан гэдэг юм. Хүмүүс болохоор аавын нэрсэн сархад гэж тоглодог. Ямар ч байсан хоёулаа жирийн биш найзууд болно шүү. Чи тэгнэ гэж амлаа л та. Миний нүд рүү харж байгаад баруун гараа зүрхэн дээрээ тавьж байгаа таамал. Би нэг хитгсэн хүндээ үхтлээ үнэж. Чи ч надад итэг. Айлын хаалга нүдэд агсам согтов. Тавдгийг нэг хүнд битгий хэлээрээ дээ. Ахтаач бүхэл би аавдаач хэлэхгүй. Манай аав хэдий уух дуртай ч агсан тавдгүй хүн. Би харин аймар байгаа биз. Айлын хаалга өвшүүлсэн гэлөө. Аав сонсвол сур бариад хөөн шүү. Ахаад ийм алдаа гарахгүй гэдгээ алдааг минь дэндүү сайн мэддэг тул чамд л хүлцэл өчье. Тоост хорвоод хүн болох гэж хүлд орохыг алдан явахдаа томоос том алдаа хийснийг минь чи л мэднэ. Эр хүнд итгэхээр эрхий хурандаа атэг гэж начиг тухаараа хан мөргсөн эмхтэй хүнд л хэлсэн байцаа. Би бүр толгоогоо хагартал мэдлээ. Хизээ том болж ухаан орондоо. Өнөөдөр дахиад агсан тавьдаг юм бэлээ. Их нэртэй мөртлөө илүү харж билүүд олоодаг ирчүүдийг игнүүлж зогсоож байгаад хосыг нь урд авах уу? Чи юу гэж бодож байна? Тэднийг өмөрөөгүй биз дээ. Бүгдийг нь нүцгэн зогсоож байгаад халгаагаар оруулахыг гэхтэн би инээд муутай хэлхүү баган инээлээ. Бид төрсөн эгч дүү хоёр шиг нэг гудсан дээр хэвтчихэд ирчүүдийг шоглон доглож жаал инээлдэв. Муусан ирчүүдийг доглох яах вэ? Намайг чи хартаа нүднээс гачсан байгаа биз? Нөхөртөө хаягдчихсан юм уу? Хүний нөхөр хүзүүдэд өөрөө буруутсан биз дээ. Намайг харин доглох ёстой биш үү?
Наримж хадмаас нулимстайгаа холилчихсан. Ийм дагин байж болох уу? Дагнаа хатта. Буйнагийн эхнэрийн дэргэд бол хорон мансуурсан ялаа юу? Юу вэ? Буйна ялааны алчуур барьчихсан. Дутуу өгсөн бол гүйцээ өгөөд өгье гэд зогсож байгаа босов. Буйна руу соодлцож харсан ч сохоож харсан ч тэр зээл өхөл байсан. Харин би өөрөө гүйж очиод түүнийг давраасан юм. Надаас аг гангийн үнэр үнэртэг гэж тэр хэлж байсан. Тэр ихнэрийнхээ итгэж чамин үнэртэй гадаад усны үнэрт уйдахтаа тэгж хэлсэн. Хаалх үүдэн шорон шиг байнга битүү усуд хашилтаач болсон юм уу? Хамраа онгойлох гээд хээрийн салхиунд өртөл би таарсан юм. Би чинь хүн дурлаж үзээгүй танхил охин байлаа. Ханцууга шамсан тоодгор дэлтэй аавын цээж болсон хөдөөгийн залуусаа харж залхсан би нар салхи үзээгүй үүлэн цагаан залуу хараад үлгэр тэтгдэг бага нас шигээ хүл алдан сэтгэлээ өгсөн нь үнэхээр харамсалтай. Гинэн томоогүй хөдөөх охины онгон талын салхи шиг хайрыг тэр уушигныхаа хэмжээгээр амсгалж яваад өөртөө дутагдж байсан хүчил төрөлчөөр цэнэглэж дүргээд одохдоо салхины чигээ өөрчилж дахиж хизээч наттай уулзахгүй гэдгээ мэдсэн атлаа бал бором шиг хуурамч өгөөрэй надад итгэлийн билуул зүсэж өгөөд явжээ. Амсах төдий хуурсан хайрын билуул чихэрлэг биш гашуун байсныг би хожим ойлгосон. Өчүүхэн жаахан өрийнхээ бохирох дууг нэг удаа сонсоод дараа нь хаврын уур унсан зөөлөн хөрсөн доор нутаглуулахдаа алсад дутаан гоцсон аавынх нь хүн чанарыг хамт оршуулснаа мэдэрсэн. Олон хүмүүс түүнтэй очиж уулзна гэхэд хориглож байсан. Найз хүүхнүүд маань хүсрийн булан амтныг март дахиж түүнтэй бүх холбогд гэсээр байтал зүтгэсээр байгаад би урьж уулздаг би галзуурсан хүнээс ялгаа байна уу? Хувийн мөрдөгч түүнийг дөрөвдөх удаага гэрэлснийг анхааруулсаар байхад худлаа байгаасай. Түүний ажил нь болохгүй, заав гарахгүй байсан юм биш биз. Тэр намайг жирэмсэн болсныг мэдээгүй. Үрээ алдсныг сонсоогүй. Тэр гэр орноо төгхнүүлж байгаад намайг авах гээд уцаар ярих завгүй байгаа гэж өөртөө хэлсээр бурхан залбирсаар орсныг яах вэ? Тэгтэл үнэн айлталт байсан гэж нүдэ бүлцэтэл дарваатлаа бодож өнгөсгдсөн ярвайсан хүүхний үрд байж байх нь тэр хүүхний хөвчөн дотроос буйнаагаа толгоогоо цохиулгаж намайг гүтгсэн. Би түүнийг согтоож унгаад өөрөө эхэлсэн гиндэ. Түүнтэй унтахыг биш, түүнийг хайрлаж, түүнд хайрлуулахыг би хүссэн. Тэрнээс бос хүчил төрөгчийн цэнэглэгч болохыг хүсээгүй. Би биеэ цэнгэлсэн нэмэх хасаг цэнийг байхыг мөрөөдсөн. Ийм л юмтай авчирлаа. Чи залуу охин ирчүүдээс болгоомжилж явах ёстой шүү. Тэдэнд нүүр огт өгч болохгүй. Сургуулаа төгс, ажилтай бол хүнтэй суух гэж яадаг юм бэ? Мөнгөтэй, төвөрхтэй, байртай, машинтай болчихвол тэд өөрсдөө чиний өмнө өвдөг сөгдөөд ирнэ. Тэр үед нь чи духруун чанга нислаад ёо гэж хэлээгүйг нь сонгож ав гэж түүнийг хэлэхэд би түүний сэтгэлийн шуурга намдаж чадахгүй байгааг ухаарч. Инхмаа би чиний юу хэлэх гээд байгааг үнэн сайн ойлгож байна. Гэхдээ эрэгтэй хүн бүхэн буйнаа биш шүү дээ. Эрэгтэй хүнийг бол би ахаараа зүрлэж байгаад сурчжээ. Миний ах бол хүнд буйнаа биш буян болох хүн. Та ахыг минь хараарай. Тань шиг ийм үнэн шудраг яриатай, шулуун. Намайг битгий таа гэж хэлээрэй гэж анхааруулсан баха. Уучлаарай. Хайрын зовлон гоныг надаас өмнө амссан болохоор таа гэд байгаа юм. Дурдлын гониг түүхч нь хүүхэд гаргаж ч үзээгүй надад дэндүү ахтаад байна. Үйл би амралтаараа ахыгаа дагуулад очноо. Хувцас хунар ховжив ярьдаггүй чам шиг эмэгтэй ахад маань таалагдах ч юм билүү мэдэхгүй шүү дээ. Би одоо хүнтэй суухгүй. Хичнээн бурхан байсан ч ихцэлж харахгүй. Унтыг хойлоо. Өглөө бантан хийж өгье. Харин чи зах хамт ороод миний ах юмыг тааруулаад авч өг. Эрэгтэй хүнд юу дээр? Эрэгтэй хүний тухай дахиж дурсахгүй гээ бэстэй. Юун ир яриад өнө? Аавгаа л хэлж байна. Аавда юу авах вэ? Өмд, замц, гутал хувц бүгдийг нь авах хэрэгтэй. Тэгтээ аль нь зүгээр вэ? Чи зааж өгнө шүү. За хоёлаа унтъя. Намайг бантан хийхийг хараад инхмаа. Чи нэг л сурамгай биш байна. Алив би хийгээд өөрөө гэлэлзууллаа.
Түүний хийсэн бантан өстэй амттай байсан шүү. Бантанг сайхан хэвэл цуйнгаас гоё амттай болдог юм блэ. Зах дээр очиж түүний авах юм тусалцахад тэр зөндөө баярлсан. Миний сонирхож байсан хүзүүний оруултыг зүгээрээ гэсээр байтал хүчээр авч өгөөд өөрөө надад ороож өгөөд их сэргэлэн мэдрэмжтэй бүсгүй юм. Тэдний нутгийнхан байрлсан зах дээр очиж би түүнийг өдөж өгөхөөр очлоо. Инх маа надад шуудаа дүүрэн ногоо, шил сав, дүүрэн дарсан жимс, өргөс тэмэх өгсөн тул явах замдаа намайг гэрт минь хүргэж өгсөн. Инх маа гаргаж өгөөд эргэж харахад 3 давхрын нэг айлын цонхны хөшигний цаанаас ирэм 2 хүний толгой зохиож байсныг хараад би буйнаахыг авгаатайгаа тийм нууцаар харж байсныг мэдсэн юм. Намайг гэртээ орохоор түлхүүрийн нөхөө ирж байх зур тэдний гэрт хүн орлох, эд хогшил түжигнэх чимээ гарч байсан билээ. Инх маа хорсноосоо хойш өдөр болгон утсаар ярих тул би шинэ жилээр ахыгаа дагуулсан тэднийд очлоо. Аав нэг сайхан намтай хөгшин байсан. Арх их уудгал гэд байсан хөөрхий өвгөн нас ахиад даахаа болсон юм билээ. Дуртай гэхэд 3-4 дуграаны дараа сандал дээрээ суугаагаараа дурандаа таг. Хангаа газар болохоор ой мудан дунд их хүйтэн байсан л та. Морь унааж, үнээ сааж, тугал харуулж, гахаа хооллож, дахиатай хөөцөлдөж яасан зугаатай байсан бэ? Цас бахтай их хүйтэн байсан тул их магийн аав харцууд болох нь гэж дурамжхан байсан. Ах их магийн аавтай өвс очиж ирэхээр ууланд өвс нуруулсан газар руу трактортай явсан тул би их maaтай хамт сүү тараг боловсруулж хайлмаг эдэм хийсэн. Өвлийн тэр тэсгэм хүйтнийг бид бүхний найз нөхөрлөл халуун сэтгэл гисгэж чадсан билээ. Хөдөөний хүмүүс хийх ажил захаасаа ундардаг ажээ. Өглөө босоод их маа нэгээс ахаар гарна. Би дараад галтулж гэрээ халаахаас нааш чонон дахан доороос босохгүй тул ах өөрийн сайн дураар босчихсон тугал татаж өгнө. Ир хөнгөсөндөө овоодоо гэж би баярлана. Зовлонд учирсан үед нь тусалж байсан миний муу сэтгэл найзыгаа ахтаагаач болов танилцуулаад түүнийхээ сэтгэлийг онгойлгох юмсандаа гэж боддог байсан. 30 хүртлээр эмэгтэй хүнтэй нийтийн бүжигч хийж яваагүй манай шудраг ах түүний сэтгэлд хүрээч үү үгүй юу би сайн мэдэхгүй. Гэрээгээр хоцорон газар руу сүүгдэг болсон инх магийн үнэний фермийн ажил цагнаар үгүй. 40 педантай сүү сэвхийтэл өргөх түүнийг хараад ах муухан эр хүнийг хавтуулахгүй сүрхий бүсгүй юм аа. Ажилсаг гүжирмгийг нь хилэлтгүй гэж уулга алснаа. Хүлээж бай инх маа. Би ачаад өгье гэд түүний зүг хүл алдангүй. Миний амралтын хугацаа нүд ирмэх зуур дуусан тул би хот руугаа буцахаар боллоо. Ах өвгөнтэй би ууланд үлдсэн өвсөө зөөж дуусгаад харна гэд явсан учраас инх маа намайг мотоциклаар өртөөнд хүргэж өглөө. Намайг ороосон чонон дахаа дээр хуйлан мотоцикл дээрээ тавих зур ахыгаа аваад явахгүй яасан юм бэ гэж инээмсэглэлээ. Чамд би ахыгаа үлдээгээд явлаа шүү. Дүүгийн ёсоор сайн харж хандаарай. Дааварч өөр асуудал гарах юм бол би хариуцахгүй шүү. Битгий араас очиж согтуу хаалга нүдэд байгаарай. Орцон тасраад унчихвал өдөр унсан махаа авахгүй гэд цагдаа дуудаад өгчгэн гэж мэдэрэй гэж намайг хэлэхэд инх маа алагч сайхан нүдэд тормолзуулан айл бүтэж. Харин чи намайг хот ороход хажуугийн айлаа хөөгөөд явуулчихаарай. Гай болж мэдэх муу хүмүүс шүү гэж амжилан захив. Би чиний сэтгэлийг зовоогоод яах вэ гэд хэлээгүй юм шүү. Тэднийг сарын өмнө нүгэж явчихсан шүү дээ. Хаашаа нүүсэн чи бид хоёрт хамаатай гэж юу? Холхон явбал сайн босов. Нээрэн үнэн үг. Хорвоогийн мохорлоо зайлсан ч хинт хэрэгтэй юм. Чихэн сонсогдож нүдэнд харагдахгүй газар бол бүр сайн даа. Чи түүний нэрийг сонсохороо бочомдох юм. Арай хайртай хэвээрээ байгаа юм биш үсттэй. Юу гэж дээ? Мартаад нулимчсан. Чи харин найзаасаа урах гээд байна уу? Өнгөрсөн баларсан зуд турхны үе юм яриад. Чамаас би юунд урах вэ? Харин ах минь надаас урах вэ дээ. Танай ах сайн залуу байлаа. Удвал би дурлаж магадгүй ээ. Даанч гинэ. Таалагдахгүй байна уу? Үгүй өөр утгаар хэлж байна. Даанч ихнэргүй юм да. Би ихнэртэй хүн дурлдаг хүн шүү дээ. Намайг ихнэр нь гэд бодохгүй юу? Тэгээд үзье дээ. Тэр нь ч дээр юм байна.
Чи намайг ямар ч байсан шат руу түлхэхгүй. Ахыг минь хайрлахгүй бол түлхэж магадгүй шүү. Галт тэрэг хөдөлгөд мотоцикл дээрээ суугаад нэхий бэлигээ тайлцгаад гараараа даллах инхмаг хараад түүний дэргэд би нэлхамтан гэдгээ ойлгож билээ. Би бол бэлигээ гараасаа тайллаа бол хуруу минь зарцсан шүү дээ. Тэр ганцаараа одоо буцаад ой модон дундуур гэрийн зүг явна. Хөвчөд асаас дуулдах чонын улааныг сонссон хаж улуун дундуур уулын горих мөстөж хөлсөн замаар явна. Тэгж бодохоор би түүнийг бишрэхээс өөр яах билээ.